Улсын хэмжээнд төрийн болон хувийн нийт 80 гаруй мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв ажиллаж боловсон хүчнийг бэлтгэж байна. Боловсролыг амьдралд хамгийн ойроор заадаг гээддэг политехникийн коллеж буюу мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв 1990-ад оноос хойш уналтанд хэсэг орсон бол одоо эргээ сонирхох нь ихсжээ. Тиймээс боловсролын энэ салбарыг улам хөгжүүлэх шаардлагын дагуу мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багш удирдах ажилтны 7-р зөвлөгөөнийг хөдөлмөрийн яамнаас 8-р сарын 23-нд төрийн ордонд зохион байгуулах гэж байна. Бид нар бол мэрэгжлийн боловсролын одоо чанар үнэлгээ тогтолцоо тийм ээ. Тэгээ цаашид ажил болгогч байгууллагуудтай хамтарч ажиллах, нийгмийн түвшлүүдтэйгээ яаж хамтарч ажиллах уу тийм ээ. Ажиллаж байгаа боловч одоо бас биднэрт энэ хооронд бас сайжруулах зүйлүүд олон байна гэдэг нь хэлж байгаа. За энийг бол бид нар бас ярьна гэж бодож байна. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд уул урхай, зам барилга, хөдөө аж ахуй, гоо сайхан, тоогооч зэрэг бүхэл мэрэгчлэр боловсон хүчин бэлтгэж байна. Сүүлийн үед уул урхайн салбар эрчимтэй хөгжиж байгаа учраас энэ салбарт ажиллах хүсэлтэй боловсон хүчин олширч байгаа ажээ. Ер нь бол мэрэгжлийн боловсрол сургалтыг бол хүмүүс бол нэлээд сонирхож байна. Ягаад гэвэл бид ажил олгогчтойгоо хамтраад хүмүүсийг ажилтай болгож байна шүү дээ. Тэгэхээр дээд сургалт төгс цаг алдчихаар тийм ээ сонирхсан мэрэгчлэрээ сураад тэгээ ажилтай орлоготой болох юм бол бас өөрсдөө нэгтэй учраас тэгээд дээрэс нь манай мэрэгжлийн боловсролын сургалтын тогтолцоо бол бас нэг үе хавьд бол сайжрлаа шүү дээ. Дадлагын бааз маань сургуулиудыг сайжрлаа. Хөрөнгө оруулалтуудыг бас манай сургуулиуд нэлээд хийлээ. За засгийн газраас тгсэн бодлогыг бол бодлогын төвшөнд бол нэлээд ажлуудыг амжилттай төслүүдийг зохион байгууллаа. Ингэсний үр дүнд бол тэгэхээр бас оюутнуудын тоо эрс нэмэгдэж байгаа нь мэдрэгдэж байна л да. За 2.5 жилээр сурж байгаа оюутнууд бол ерөнхий эрдмийн гол биеийн тамир, монгол хэл өрн зохиол, тийм нийгэм газар зүй, за эрүүл мэнд тийм ээ биеийн тамир гих хичээлүүдийг бол суур болгон үзэж байгаа тийм. Мөн мэрэгжлийн хичээлүүд адилхан мэрэгж ямар мэрэгжил сонгосноороо бас сургалтандаа хамгаатай юм шиг л да. Боловсролын энэ салбарын хууль эрх зүйн орчин 2001 онд батлагдаж байсан бөгөөд нийгэм эдийн засгийн өөрчлөлттэй шууд холбоотойгоор хууль эрх зүйн орчин шинжлэх шаардлагатай гэж байгаа маа. Ажилтай орлоготой Монгол хүмүүс гэсэн нэг юм хөтөлбөр батал гаргасан. Энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх үүднээс одоо хөдөлмөрийн яам өгөөд манай мэрэгжлийн боловсролын батлагын хэрэгждэг зохицуулах газар маань яг агуулгын тэр нөгөө мөн чанар яг системийн холбогдлолтой иргэцэн бичих баримт материалуудаар ажиллаж байгаа л да. За энэ дээр бол хамгийн гол нь юу гэхээр одоо мэрэгжлийн одоогоор үүсэж байгаа мэрэгжлийн бас сургалтын тухай хууль маань бас зайлшгүй шинжлэх шаардлагатай. Агуулгын үед яг л мэдээж хэрэг тодорхой хугацаанд бас өөр их говьтой үүрэг гүйцэтгэсэн баг хурал дээр энийг авч хилцэн. Аж ахуй нэгж байгууллагууд ажлын байрныхаа захиалгыг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд хөргүүлж үндсэндээ холбоотой ажилласнаар зах зээлд боловсон хүчний илүүдэл гарахгүй ажээ. Цаашдаа олон мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг барихаас илүү чанаржуулах шаардлагатай байгаа гинэ. Ийхүү эдгээр асуудлыг мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын багш удирдах ажилтны 7-р баг хурлаар ярилцаж тодорхой шийдэлд хүрэх юм байна.